Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Сайна олон хөтлөгч Оминаар ажиллаж байна. Сонсогчдаа сайхан амарсан уу? Танд өглөөний мэнд хүргэе. Баг зэрэг техникийн сатал гарлаа. За тэр бол мэдээж амьдрал зөндөл тохиолддог зүйл шүү дээ, тийм. Тэгэхээр та бүхэн өглөө хотогчуулахын нэг ажилчдыг хардаг байх гэж бодож байна. Тэд нар бүр өглөө өвлийн цагаар бол өглөө 6 гэхэд аль хэдийн ажилдаа гарсан байдаг. Өдөрт бол бүр ингээд сая би годомжоор хаад айл хэдийн зөвлөсөн байсан те. Тэд нар бидний амьдралын хамтрагчд гэдэг байдлаар та ингээд бодож үзсэн үү? Гэж те. Тэдний цэвэрхэн годомжоор алхахад бид нар маш их юм тайвширч очиж байгаа газар руугаа шал өөр очдөг. Хэрвээ бид нар ямар нэгэн цэвэрлэгдээгүй годомжоор явах юм бол мэдээж ойлгомжтой жоо стресстэй те. Бохомдоо ингээд өнгөрөх болно. Тиймээс бид нар өөрсдийнхөө амьдралын те бидний танихгүй боловч бидний амьдралын чухал хэсгүүдэд байдаг хүмүүсийг анзаарч сурах нь бол маш чухал зүйл байдаг байхгүй юу? Тэгэл байх уу. Ер нь хаа явж байгаа гадар анзаарахтаа байх ер нь чухал гэдгийг бас дөнгөж сая пастор хэлэнгүүд яг бодогдлоо. Тэгээд заримдаа бид нар зүгээр л ингээ алхаа явж байхад тусламж хэрэгтэй хэн нэгэн байдаг тийм. Тэгэхэд тэр үед за өөр нь хэн нэгэн тусалчих байлгүй дээ гэж зөрөх тохиолдлууд ер нь айгүй их байдаг юм байна. Хэн нэгэн тусалчих байх надаас өөр хүмүүс байгаа юм чинь гэдэг ч юм уу. Тиймэрхүү бодлоод айгүй их байдаг. Гэхдээ танаас өөр хүн харахгүй бол яг яах вэ гэдэг бас айгүй хэцүү те. Тэгэхээр би бас хэд хэдэн тохиолдлууд айгүй их таарч байсан. Төөрсөн хүүхдүүдтэй таарад ээж аваасаа төөрсөн мангууд нь одоо ээж аавыг нь олж өгдөг ч юм уу. Эртэл нь хүлээ хамт хүлээдэг ч юм уу. Эсвэл яг ийм хүүтэн уйлралд бол ингээд тасраад унтсан хүмүүс айгүйх байдаг шүү дээ. Тусламж хэрэгтэй. Тийм хүмүүсийг яд цагдаа дуудаад холбогдох хүмүүст нөгдөг ч юм уу. Тиймэрхүү жижиг мөртлөө бидний анзаарах ёстой зүйлсүүд айгүйх байдаг юм шиг санагддаг. Тэгээ бас номлолын үеэр би бас пастраасаа сонсч ийсэн. Тиймэрхүү хүмүүст заавал ингээд туслаад явдаг. Ямар нэгэн байдлаар тэр хүнд заавал нэг тусламж одоо үзүүлээд гэдэг сонсч ийсэн. Тэгээ тэндээс хойш би бас айгүйх анзаарч хардаг. Магадгүй тусламж хэрэгтэй тийм хүн таарах үед өөрийнхөө чадах хэмжээнд туслаад явдаг ч юм уу. Тиймэрхүү зүйлсүүд айгүй сурж ийсэн. Тэндээс өмнө магадгүй за надаас өөр туслах хүн байгаа юм чинь гэдэг ч юм уу. Ер нь тэгж боддог байсан. Тэгж бас ингэж өөрчлөгдөж ийсэн. Тэгэхээр бас хэн нэгэнд тусламж хэрэгтэйг та харсан бол бас өөрийнхөө өнтер чадах хэмжээнд тусалдаг байгаарэ гэж бас нөглөө хэлмээрээ. Тэгэхээр бид нэр Филемон номоос суралцж байгаа шүү дээ тийм. Тэгээд Филемон бол таньдаг хүнтэй сайн зүйлийг хийх хүссэн Паулын загтал гэдгийг бол мэдж байгаа. Тэгээд саяны одоо юу гэдгийг мөс хаглах мэнчилгээний энэ ярианы хэсгийг өндөрлөөд магтан дуу сонсох юм нэг зүйл ингэж хэлгээд хайрлахаас үзэн ятгах нь амархан байдгаа гэдэг нэг үг байдаг байхгүй. Хүн сайн байхаас хүнд муу байх нь илүү амархан байдаг гэж. Тэгэхээр өнөөдөр нийгэм биднэрт тэгж ойлгож бид нар ч гэсэн тэгж мэдэрсэн. Тийм үү би тэгж боддгоо гэж зарим хүмүүс хэлэх баг. Гэхдээ тэгж мэдэрсэн тийм байх нь заримдаа дээр байдаг гэж ойлгоцсон яг ийм тохиолдолд эзэн биднийг бүр ингээд эсрэг тал руу дахиад ятгах гэдэг гэдгийг бол сануулж бол хэлмээр байна гэж. Тэгэл байх уу. Тэгээд хамтдаа эзний магтцгаая. Тэгээд тэр бол ариун, тэр бол хамгийн зөвхт нэгэн. Тэгээд та энэ өглөө үнэхээр зүрстгэлээ түүний өмнө авчраарай. Тэгээд түүнийг хамтдаа магтцгаая.
Бурхан, та миний бурхан. Би таныг эртлэн хайхвалаа. Усгүй хоорой ангамл газарт сэтгэл минь танаар сангаж, би махбат минь таныг хүсн тимүүлж байна. Дуурал 63-ийн 1. За, бидний өнөөдөр Филимон номын 1:17-г хамт үзнэ. За, 1:17 айгу гоё хэсэг шүү. Иймд чи намайг хамтарч гэж тооцож байгаа бол намайг хүлээн авахын адил түүнийг ч хүлээж авч хэлсэн. Юу хүн ер нь ийм барьцаалах байдал, барьцаалагдах гэх үү? Барьцаалагдах байдалд орох айгу хэцүү. Чи энэ манай дууг ажилд авчих гэсэн. Үгүй би яг ийм хүн хайгаагүй байна гэдэг. Үгүй манай дуу ажилгүй яваад байна. Чи нэг тусалаач гэдэг ингээд. Тэгээ нэг иймэрхүү юм амьдрал дээр айгүйх болдог шүү дээ, тий. Тэгээ нэг удаа маа нэг одоо бизнес эрхлэгч найз маань ажилтан хайж байгааг би бол мэдсэн. Тэгтээ тэр нэгтлэн хайж байсан. Тэгээд надад болохоор технологич дүү байсан байхгүй. Тэгээд боддоо тэр чинь үйлдвэртэй. Тэгтээ үйлдвэртэй технологич байгаагүй харин нэгтлэн хайжсан. Тэгээд уучлаа. Би ятгсан баг. Кофе уугасаач. За би чамаас нэг юм. Чиний үйлдвэр чинь дандаа юм жижигхэн цех байхгүй. Чиний цех одоо энэ хүнсний үйлдвэр чинь том болно. Тэр үе чамд яг үйлдвэрт чинь өөрийн гэсэн технологич хэрэгтэй бол итгэгч технологич олно гэдэг хэцүү. Тийм болохоор манай дүү тэр нэгтлэнгийн чинь хийчих баха. Хамгийн гол зүйл нөхөр чи манай дүү технологич гэдгийг харж аваарай. Тэгээд ингээд гүйгүй би хайж байгаа үнэ амаараа гэж бодож байгаа шүү дээ. Тэгтээ авсан тэгээд тэр хоёр 10 жилийн хамтын ажиллагааны үр дүнд яасан гэхээр үйлдвэр нэлээд том болсон. Бас тэрэнд орчны хэлээр дүү маань бас нэлээд хувь нэмэр оруулсан болов гэж бол дүүнэр маань оруулсан болов гэж бол миний хувьд бол боддог байна. Яг тийм байдлаар бид нар ингээд заримдаа ингээд хүмүүс ингээд барьцаалагдах тохиолдол. Нэг удаа нэг Солонгост ажил хийж байгаад маа нэг дүү ингээд ажлынхаа цалингаас болоод муудалцсан чинь манайдад ингэж хэлсэн гинэ. Чи нэг юм ерөөсөө ойлгохгүй. Сайн ахыг бодоод чи бид нартай хамт нэг сар байсан байхгүй юу? Чамааг бол бид нар ажилд хамааргүй байсан юм а гэдэг үгийг хэлсэн байна. Тэгэхээр бид нар ингээд хин нэгнээс болоод хин нэг нь сайн хандаад явж байвал энэ настай байхгүй юу? Настай гэдгийг бид нар аягүй сайн ойлгож байгаа. Тэгэхээр эхнээсээ ингээд те хог хүнс өөрсдөө бие биентэйгээ ховжилсан харилцаатай байгаад аягүй сайн бодох хэрэгтэй. Би ягаад энэ зүйлийг хэлж юм хэрэг хүмүүс Есүст итгэдэг хүмүүстэй найз яваад ерөөсөө Христтэй харин харьцахгүй байгаад байдаг байхгүй. Өөрөө ерөөсөө залбирдаггүй, вахтдаггүй, Библи судалгаа зүгээр л итгэгчдийн дунд яваад хамт Библи судлаад, хамт дуулахаар нь дуулаад, залбирахаар нь залбираад ингэ яваад байдаг байхгүй. Тэгээд тэрийгэ итгэлийн амьдралгээ бодоо яваад байдаг байхгүй. Тэгээд тийм учраас маш их юм хамааралтай амьдраад байдаг. Гэтэл Паул энд нэг зүйлийг хэлж байгаа. Чи намайг хамтарч гэж тооцож байгаа бол намайг хүлээж авах адил түүнийг хүлээж авах. Филимон Паулыг юу гэж хүлээж авсан юм? Сайн мэдээний хамтрагч, бурхны илгээсэн хүн, тэ юу гэдгийг юуг л юуг одоо зааж сургаж чадах сайн багш. Хамгийн гол зүйл нэг насны зүрхнэрээс хамаагүй маш сайн найз гэдэг тийм байлаа. Паул бол маш их олон зүйлээрээ Филимоны хүндэтгэлийг болон хүлээн зөвшөөрлийг авсан хүн байсан байхгүй. Гэтэл өөрийнх нь хувьдтай ёстой болсон дахиж бол нүүр царайг нь хармааргүй байна гэж бодсон хулгайч, урвагч тийм хүнийг намайг хүлээж авдаг шигэ хүлээгээд авчээгээ гуйлсан байгаа. Тэгэхээр энэ гуйлт бол үүндээ маш хүнд гуйлт байсан байгаа. Гэхдээ энэ гуйлтын донд нэг үг хэрэгэлсэн байгаа. Намайг хамтрагчаа гэж боддог бол. Филимон чи санаж байна уу? Би чамайг надтай юун дээр хамтраач гэж хэллээ. Бурхан хүмүүсийг хайрладаг гэдгийг хүмүүсийг мэдүүлэхэд, хүмүүст мэдүүлэхэд тий? Хүмүүс хайж байгаа зүйл нь бурхан гэдгийг ойлгож мэдхэд хүмүүст өдрийн хоолтой байхын тулд бурхан ширээн дээр нь хоол тавьдаг. Бурхан бид нар шиг хүмүүсээр дамжуулаад хоол тавьдаг гэдгийг бас хүмүүст номлогчд хэрэгтэй байдаг гэдгийг, хүмүүст ятгагчд, хүмүүст аав шиг хүн хэрэгтэй байдаг гэдгийг. Шинэ Паул нэг удаа Коринтотойгонд хэлсэн байгаа шүү дээ. Та нарт ийм багш нар олон байгаа байх л та. Гэтэ та нарт эцэгшигчин хүн
хэрэг байдгийм бэ гэдэг асуултыг асуусан байна. Библиэл дээр өчигдөр би ингээд хайлт хийсэн чинь ингээд ах トゥ гэж тайлт хийхгүй би. Тэгсэн чинь 276 тохиолдол гарч ирж байна. Ах トゥ гэдэг үг хэрэглэгдсэн. Тэгвэл би хамтрагч гэдээ орж ганцхан тохиол. Ерөөсөө энэ дээр. Тэгэхээр хүмүүс ах トゥ шиг байх бол амархан байгаад байгаа. Харин хамтрагч байна гэдэг. Би ярьж байгаад болонгот миний ярьж байгааг үргэлжлүүлээд ярих. Миний юу ярьж байгааг ойлгодог, юу ярьсныг ойлгодог. Хүмүүс сая энэ юу ярьж байгаа юм бол сая ийм юм ярьсан гэдгийг мэддэг. Сайн мэдээний хамтрагчид амьдралд тийм ч их таарлаад байдгүй. Миний хувьд бол таарлаж байсан. Нэгэнд бүр гадаад хүн бай, солонгос хүн байж таарсан. Тэгэхээр нэг юм адилхан өгдөлтөй, адилхан дуудлагатай, адилхан ачаатай, адилхан ийм сүнслэг мэдрэмжтэй хүмүүстэйгээ яг хамт байна гэдэг нь бол маш чухал. Паулийн хувьд л нэг зүйлийг ойлгож авсан. Филимон бол миний төр сэтгэлийг ойлгох хүн. Яг над шиг байх хүн. Би хэдэн нэгэн цагт одоо хийж байгаа зүйлээ хийж чадахгүй болох үед Филимон бол яг миний хийж ирснээр өргөлжлүүлж болох. Миний яг хамтрагч, миний яг баруун зүүн гар шиг те, миний яг баруун зүүн тарих шиг бүр тийм хамтрагч нэгэн гэдгийг бол мэддэг байсан ба. Тийм болохоор яг Филимонд мэдээж энийг яг хэлж амжаагүй байсан гэж бол судлаачид үзэж байгаа. Харин Филимон шууд одоо хэл цаг нь болсон гэж үзээд тэгээ хэлэх болж байгаа шалтгаан нь айгүй хэцүү байгаа зү тэ нэг хүнийг хүлээж ав. Тэгтээ намайг хамтрагч гэж боддог бол. Чи надтай хамтрахыг хүсдэг штэ. Чи хүмүүсийг Христэд итгүүлж, Бурхны өмнө гимшүүлж, шин амьдралтай болж, зөв болж тэ өрөөгдгийг нь чи харах. Чи хүмүүсийн ачааг үүрлдэж, хариуцлагыг нь үүрлдэж, нэг зориг, нэг чиглэлтэй, нэг эцэгтэй, нэг сүнстэй явхад надтай хамтрах хүсэлтэй би түүнийг чи мэднэ. Чи үүний тулд бүр гэртээ цуглаан хийдэг штэ. Гэрт чинь хүмүүс цугладаг те. Би чиний талаар Апиагаас, Архипас чиний талаас бол дандаа сонсч л байсан. Би бас чамаар дамжуулаад зүрхэн тэнхэрсэн олон хүнтэй уулзсан штэ. Би чиний одоо те бурханд болон хүмүүст ганцсан хайранд чинь үнэхээр их талархаж явдаг штэ. Тийм болохоор би бол чамайг хамтрагчаа гэж боддог байхгүй. Харин чи намайг хамтрагчаа гэж боддог бол намайг хүлээж авах адил түүний хүлээгээд аваач гэж гойсон байна. За тэгэхээр Есүс ч гэсэн энэ үгүүдийг хэлжсэн гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Хин би Есүсих гэж хэлнэ, би түүнийг энэ хүн минийх гэж хэлнэ. Хин би Есүсих биш гэж хэлнэ. Би тэр хүнийг Тэнгэр элчнэр болон бүхний өмнө энэ хүн минийх биш гэж хэлэх болно гэж. Бас нөгөө талаар би та нарыг өвнөөс хойш зарц боол гэж дуудахгүй. Би та нарыг анд нөхлөө гэж дуудах болно гэдэг үг хэлсэн байна. Бас мэдээж хамгийн чухал ойлголтуудад миний зарцнаарт аюугаас өгснөхийн шагналыг хүн хідээч алдахгүй. Мөн тэгээд зогсохгүй. Хэрвээ та нар миний тагалдагчдаас хамгийн дордт нь үүнийг хийж өгсөн бол надаа хийж өгсөн гэсэн үгээ гэдэг үгийг Есүс бол хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр яг Есүсийн хүсэж байсан энэ зүйлийг Паул хүсэж амьдарч ирсэн учраас яг ийм зүйлийг хийхэд, ийм хүмүүсийг олон болгоход, яг ийм зүйлийг хүмүүст мэдрүүлэхэд яг үүнийг Бурхан хүсдэг гэдэг дээр сэтгэл нэгтэй байдаг бол, санаа нэгтэй байдаг бол чи бол миний хамтрагч гэсэн үг шүү дээ. Тэгвэл чи намайг хамтрагчаа гэж, ийм зүйл дээр намайг хамтрагчаа гэж тооцдог бол намайг хүлээж авч байгаатай адил түүнийг хүлээгээд авч чаж. Яагаад гэвэл энэ өнөөсөмгээд залуу шоронд надтай хамт байж байхдаа надаар дамжуулаад өөр Бурхны хүү Есүс Христ өөрийнх нь төлөө юу хийсэн бэ? Бурхан өөрийнх нь төлөө юу хийхийг хүсдэг вэ гэдгийг маш сайн ойлгож мэдсэн. Одоо энэ ойлгож мэдсэн зүйлийг нь зөвхөн би яриад заагаад яваад байдаг биш. Надтай хин хамт байдаг вэ? Надтай хин санаа нэгдэг вэ? Надтай хин зориг нэг сүнс нэг явдаг вэ гэдэг дээр түүний зогтсон дээр гэж бодсон, түүний оргисон нь дээр гэж бодсон, түүний дахиж уулзахгүй гэж бодсон, түүний эзэн Филимон нь ч гэсэн адилхан байдаг гэдгийг хараасаа гэж хүсэж байна. Чи үүнийг чадах уу? Чи намайг хамтрагч гэж боддог бол түүнийг ч гэсэн намайг хүлээж авч байгаатай адил хүлээгээд авчаач. Тэгвэл би ганцаараа чиний өмнө зогсож исэн бол одоо чи нэмэгдээ зогсохгүй, чи бит хоёрын дунд байгаа өнөөсөн хүртэл нэмэгдэх гээд байна. Чи хүлээж авах уу гэдэг зүйлийг асууж. Хүмүүс хүнийг өнгөрснөөр нэгт өгнөдөг, алдаагаар нэгт өгнөдөг.
хүмүүс хүнийг өөрчлөгдөн гэдэгт нэг итгэдэггүй. Би ч гэсэн хүнийг яг бүр 100% хөрвөлт хийгээд Паул ах шиг өөрчлөгдөн гэдэгт нь бол итгэдэггүй. Гэхдээ хүмүүсийг тэмцдэг гэдэгт итгэдэг. Буцаа тийм хүн болохгүй тул тэмцдэг, хичээдэг, тусламж хэрэгтэй байдаг, урам хэрэгтэй байдаг, хамтрагч хэрэгтэй байдаг гэдэгт бол итгэдэг. Тийм болохоор миний хувьд бол Бурхан над руу маш их олон хүмүүсийг илгээсэн учраас үдийд хэрэгтэй яваа учраас Бурхан талархах сэтгэлээр өөр хин нэгэн лүү намайг илгээх юм бол би уулзмааргүй, таарлмааргүй, дахиж нэгдмээргүй, хамтармааргүй байсан ч гэсэн хэрвээ эзэн үнийг хүсэж байгаа бол би эзнийгээ бодоод би эзний хамтрагч хаанчлаг тэлэгч нь учраас түүнийг нь бол хүлээж авах болно. Бусад хүмүүсийг өөртөө юу гэж яаж хандаасаа гэж хүсэж байна. Та тэгвэл өөрөө тэр хүмүүст тэгжил ханд. Христийн дотор сайн мэдээний хамтрагчд байтугай.
Филемон номын 1:17. Иймд чи намайг хамтрагч гэж тооцож байгаа бол намайг хүлээн авахын адил түүнийг ч хүлээн аваа гэсэн ишлэлийн дагуу суралцлаа. Тэгээ би Филемон номыг яг энэ ишлэлээр нь аягүй сайн сандаг байхгүй юу? Бусдыгаа өнгөрсөн тэр зүйлсүүдийг орхиод уучлаад тэр өөрчлөгдсөн тэр бол Христийн дотор те өөрчлөгдсөн шүү, шинээр төрсөн шүү. Чи түүнийг хүлээж аваарай гэдэг энэ утга агуулгаар нь аягүй сайн сандгийг. Тэгэхээр бас энэ зүйл дээр бид нар бие биенийхээ хамтрагч байж бие бинийгээ бас тэр өөрчлөгдөөд эрэхт нь хүлээж авдаг. Нэг нэгээ бас шүүхгүй байх тэр тал дээр илүү санаж бодох хэрэгтэй болов уу гэж сая бас бодогдлоо. Тэгээ бас номлол дээр сая пастор ярьсан дээр өчигдөр надад яг энэ ишлэл нөгөө нэг чи тэр дорой нэгэнд нэг хүлээж авсан бол намайг ч гэсэн хүлээж авч байгаа гэсэн энэ өчигдөр би яг уншаад биг бодож исэн байхгүй. Тэгээд өнөөдөр сая бас номлол дундаар гарч ирэхэд нь бас айгүйх баярлж энэ талаар бас дахиж ингэж бодох хүсэл төрж илаа. Тэгэхээр бидний нөгөө нэг хамтрагч гэдэг бол зүгээр найз биш. Зүгээр танилч биш байхгүй. Хамтрагч гэдэг чи яг юу вэ гэхээр танк ч юм уу юм одоо юм ямар нэг юм маш их хариуцлагатай техник дотор 2 3 баг ажилдаг гэж бодъё л да тий. Нэг нь одоо жолооч, нэг нь одоо танкны дээр бууддаг хүн ч юм уу тий. Онгоц байлаа гэж бодоход тий. Нэг нь одоо нисгч, нөгөөх нь одоо өөр зорилттой байх ч юм уу тий. Тийм үед энэ 2 хүний итгэлцэл маш чухал байхгүй. Дээр одоо бол онгоцонд ганцхан нисгч байгаад болоо тий. Дээр үед бол пулемотчиндаа итгэл нисгч нь шууд дайсан л ойртож байгаа. Тэгтэл нөгөөд нь бодож чадахгүй л яага. Би цэнгэлж амжаагүй штэ гэвэл яага. Эсвэл шал өөр юм бодоод байл яага. Чи өөрөө ингээд онгоцоож болоод болтчих нэстэй гэж тэ. Гэтэл найз нь болохоор шал өөр. Надад пулемотч найз байгаа юм чинь намайг би ойртохоор тэр устгах нэгэ бодцсон байл яага. Ингээд буруу ойлголцоод байх юм бол хамтрагчд биш яах. Бид амьдралдаа олон зүйлүүдээр хамтрагчтай буруу ойлгох тохиолдол байдаг. Бидээч хамтрагч гэдэг үгэн дотор олон зүйлүүд байна л да. Тэгээд хамгийн гол зүйл бол би гэр бүл гэж бол боддог. Чиний хамгийн гол хамтрагч чинь гэр бүл чинь л байх ёстой гэж бол боддог байхгүй. Тэгэхээр би та бүхнийг хамтрагч хүнтэйгээ хамт ачаа үрж гинэ, хариуцлага үрж нэг чиглэлд явж гинэ, бодж байгаа зүйлийг заримдаа шууд өөрийнхөө хаяа дэмжиж өгч гинэ, хийж байгаа зүйл чинь түүнд маш их хамаардаг гэдгийг ойлгож гинэ, хамтрал гэдэг зүйл чинь нэг цол байх хэрэгтэй гэдгийг ойлгож байгаа юу гэдгийг асуумаар байна. Гэхдээ одоо ингэ залбираад бүгдээ дараагийн хермоны шүүтрээр энэ талаар үргэлжлүүлэн ярилцж болно. Хамт залбирая гэж бодож байна. Их эзэн минь та бидний ганцаараа байж чадахгүй гэдгийг мэддэг. Тийм учраас та бидэнд хин нэг дандаа илгээдэг, найз илгээдэг, эхнэр, нөхөр, аав, ээж ямар нэгэн хамтрагчийг яг хэрэгтэй үед нь илгээж өгдөг. Та энэ бүхнийг илгээж төгөлдржүүлээд яг юу хийхийг хүсэж байгаа вэ? Тэрийг чинь хийхийг хүсэж байна. Тийм учраас Тэнгэрийн хаанчлалт хэлгийн тулд сайн мэдээний төлөө хамтрагчаа олохыг хүсэж байна. Тэгээд хамтдаа олон хүмүүсийг эзэн тантай харилцаатай, эзэн таны хайрыг амссан, эзэн таны дотор хүч чадалтай болсон хүмүүс болохыг хармаар байна. Бүх зүйлийг танд даатхан танаас хүсэн, танаас мэрэгэн ухааныг асуун, таны над руу илгээсэн хүмүүсийг гомдоож үргээчихгүй тулд хичээхэд та надад туслаач хэмээн Есүс таны нэрээр залбирэн гуйлаа. Амен. Энэ хүрээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Итгэл радиогийн эфирээс хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ. Хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш энэ цагтаа эргээд уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ.